Guys, би олондоо ороод ирсэн байна. Хоёр дахь бас үзэж байгаа би ийм хамаас үздэг. Юм байна. Төмөд байдаг юм. Ийм хоёр ийм сандад тоос нь шээгаа шүү дээ. Тэгээд шээг нь бодгоод аваад дээр нь ингээд ийм тавьдаг энэ бас энэний бас доор нь ийм од бидэн. Тэн дээр ийм байсан. Манай ээж манай доо миний доороо би энэ дээр унтж байгаа. Yes. Бид нар нэг өдөр хоодноос нь ханд бид өнөө бичдгийг нөгөө нэг хийж чадаагүй, амжаагүй ямстаж улаа шидсэн. Тэгээд маргааш 7:30-д нөгөө яа чинь энэ замын үд дээр очиод 9:30-аас тоод би нөгөө хухад явах автобусандаас үгүй вагондаас суун. Тэгээд 2 цагийн дотор амжих хэрэгтэй. 1 цагт нь 1 цаг хагастаа нь 1 цаг хагастаа нь 90 рүүгээ ороод 30 минутанд тэгээд юудаг олчихно. Вагонд олчихно. Хухад явах. Тий, одоо нөө чөлөө гэсэн. Өргөн дараа чөлөө. Нөө тийм биш тий. Чамайг гарсан юм чи юу? Ээ күн күн. За ямартай ч тэгээд тийм байна. Yay. Би ингээд цамцтай унтж байгаа. Намын нэг зэвд болсон. Тэгээд бас аймстайгаа. Энэ гоё ариун зэн таарчтай байгаа. Тэгээд ямартай ч лайк дараад sub дараарай. Тэгээд Зүснүү хүч авсан айгуу сайн юм тийм. Нэрээ. одоо замын үүдэлтэй очиод би одоо би одоо унтах гэж байна. Одоо 9 цаг 6 минут маргааш 7:30-аас явна. Гэхдээ тий Хүч авсан чи бүр энэ утгаа төссөн гоё шин. одоо унтах гэж байна. Миний мөрөө зүгээр л Өдөртгөө явцдаа хүсэж байна. Тийм одоо ороо шууд маргааш би босоод нүүр гараа угаахтаа бичдэг хийсэн. Нүүр гараа угаахтаа нүүр гараа угаагаад өнөр мөр янзж явахдаа тий Нэрээ урд нэр уцсан. ямартай ч окей. Аюу. Одоо чайр ичиж явна. Тэгээд дараа би юу? Тэгээд чайраас цаашаа тэгээд яваад маргааш тодоогоч гээд очихно. Тий. Бас их зам туудна. Ууж идсэн хүн ердөөс алга. За за тэгээд Одоо боловч гэдэг хөшөөд ямар сайн. одоо Хаашаа би тассан мэдээж ингээд би маргааш өглөө босоод мэддэг хийх гэж байна. Маргааш өглөө босоод бас найд нь хараад. Дараагийн бичлэг үзэж баярлалаа. Зүрхээ дараад лайк дараад sub дараарай. Баярлалаа. Сайхан баарай. дараа.